сүулдэ ингээд яг ингээд нэг хайрцагт орцсон эн тэнд явахдаа хүмүүстэй уулзахдаа найзлаж нөхөрлөхдөө байнга өөрийгөө барайстай. Гузаа ингэ чи юм бол нөгөө пестимогилес идэвлгүй чи ийм юм байна. Энэ нь өөрөө надад би ингээ өөрөөрөө байж чадахгүй юм шиг санагдаад хүн ер нь тэгдэм билээ шин ингээ өөрөөрөө байж чадахгүй байгаа нөхцөлд амар хэцүү санагддээм билээ. А тэгээ энэ номын өвчнээ тарай нилээ их хэмжээний юм маск зүүдэг амьдрдаг болсон гэдгээ илүү ойлгосон. Би ч нэрээ хүн штэ хүнд таалагдхын тулд ухаан дамжиг харагдуулах гал хичээгээл яагаад би ингэж ам болоо гэдгээ илүү ингэ ойлгосон. Амар масктай болцсон байгаагаа. Энд дээр ажиллах хэрэгтэй юм байна гэд ажлаа явьж байгаа. Надад ч муугаа зөндөө ааш байгаа. Заримдаа үнэхээр би шуламлаг ааш гаргадаг. Заримдаа үнэхээр тэнэг үйлдэл хийдэг. Тэгэд мэдээж одоо ингээл шууд бүх юм ингээл ингээс юм шиг бүх юм одоогоор бол ингээд амар хурд өөрчлөгчөөгүй ч гэсэн тогтун тайван болохын тулд ингээд хичээгээд явьж байгаа. Муу байн, дутуу байн, чи дахиад хичээх хэрэгтэй дэлгүүнөө гэж өөрийгөө амар хүчилдэг одоо энэ зангаа одоо нээж илрүүлээд тэрнээсээ ингээд өөрөө өөрийгөө айгүй хунгаадаг гэснийгээ ойлгоод энийг ингээд болох гэж ингээд маш их хичээж байгаа. За сайн байцгаана уу. Та бүхэнд энэ өдрийн мэндэ хүргье. За өнөөдөр та бүхэндээ шинээр гарч байгаа Английн одоо зохиолчийн номыг аль биесний хэрэгтэй монгол хэл дээр манай Positive Mongolia-с гаргасан дөнгөж хэвлэлтээсээ гараад байж байгаа ийм гоё ном байна. За тэгэхээр яг ойрог ном нь болохоороо Enough гэдэг нэрээр ингэж гарсан байдаг. Одоо өрмөц гэдэг утга агуулгатай нийцүүлээд нэрийг гаргасан байгаа. Ер нь бол яг хүн болох мас сэтгэл зүйчдэр очихгүй. За тэгэхээр бид нар өөрөө өөртөө хаан сэтгэл зүйн асуудлуудыг санаа зовлыг өөрөө өөртөө зохицуулж сурах юм шаардлага хэрэгцээтэй байд юм байна. Тэгээ өнгөрсөн жил 50 улаан баатар гэдэг нэртэй сэтгэл зүйн төсөл дээр ажиллаж үзээд энэ талаар илүү их ойлгосон. Одоо жил хагасын өмнө гэх юм уу? Яг тэр үеэс эхлээд би маш их турж эхэлсэн. Маш олон юм зэрэг тохиолдоод за тэгэл тэр үеэс юу нүс маань унж эхлээл. Тэгэл гүшивэлэрээс унтгаа байлал. Амар стресстэй болсон. Шилтгаангүй зүгээр сууж байгаа зүгээр шууд үйлчдэг болсон. Одоо нэг ясны одоо ингээд би тэрийг эргээд харахлаар би зүгээр сэтгэл зүйн юм сэтгэл готролд орцсон байсан байгаа байхгүй юу? Гараагүй бүр маш удаа явсан байлээ. Юм болооноос айдаг. Одоо миний ингээд шинж тэмдгүүдээ би эргүүлээд чадтай ингээд сэтгэл засалж имчээс яриануудыг сонсож жаад би өөрийгөө ойлгочихсон байхгүй юу? Би энэ сэдвийг энэ маш сайн судлах хэрэгтэй юм байна. Би одоо энэ зүйлээс өөрөө ингээд гарахгүй бол өмнө нь сэтгэл зүйчтэй уулзаж үзчихсэн. Дахиад асуудал болон дахиад сэтгэл зүйчдэр очивол дахиад асуудал би ингээд нэг хүнээс хамааралтай насан туршдаа амьсрахгүй би өөрөө өнөөдрөөс эхлээд би дагаад өөрөө их асуудлыг шийдэж сурах хэрэгтэй гэж бодоод яг би ингээд өөрөө ямарч гарцгүй болсон нөхцөлд би сэтгэл засалчтай холбогдёо гэж ингэж ботсон. Ингээд явж байгаа судалж явж байгаа тэг энэ номыг олсон байхгүй. Одоогийн байдлаар гэх юм бол өөрчлөлгөөд хичээгээд эхэлсэн байгаа маань тодорхой хэмжээний өөрчлөлт өгөөд эхэлсэн байгаа маань надад үнэхээр одоо талархгүй штэ зүйл байгаа. Тэгээ би энэ номыг яг хүмүүст хүргэх хэвээр, энийг монгол хэл дээр гаргах хэвээр байна. Маш олон ээжүүд, эхнэрүүд ингээд сар болгон сарын тэмдэг ирж инжирмсэн болж энэ төрж ийн одоо ингээд сэтгэл зүйн хямралд орох юм одоо өмчлөг үеийг зөндөө тохиолддог. Тэгээл нэг хайр халамжаар дутах, гэр бүлийн асуудал маргаан, найз нөхөд үл тэгээл нөө өөртөө фантазлж юм хитрүүлж төсөөлж бодох гэл ийм бүхнээс шалтгаалаад амар их сэтгэл зүйн хувьд те шаардлагагүй зүйлсээ дэр санаа зовдөг. Би бас яг тийм. Тэгээ энийгээ би доор мөргөө арилгахын чашаа тийм. Ямарсан энийгээ би тодорхой хэмжээнд одоо менеж хийж, багасгаж, өөрөө өөртөө өөрчлөлт хийхгүй бол ерөөсөө юу ч өөрчлөгдөхгүй юм байна гэж үзээд. Тэгээ энэ номтой ингээд жунгаарлалтад зурлалтад явсаар байгаа. Сүүлд энэ номыг ерөөсөө монгол хэл дээр гаргана гэд хөөцөлцөөр байгаа. Тэгээд альбасны эрхийн аваад маш их баярлаад мэрэгжлийн орчуулагч одоо орчуулсан. Тэгээ бид нар хамтарч ажилласан байгаа. Тэгээ бас мэрэгжлийн редактор хүмүүс редакторлсан юм ном байгаа. Одоо олон сар хүлээж агаад яг хэвлэгдээд бодитор ингээд ном болоод гар дээр очихж агаад бол маш их баяр таага. За миний хувьд бол би өөрийн хаюу үсэт байгааг зарим тохиолдолд ингээ ойлгохгүй хүсэхгүй байгаа юм ингээ хийх. Өөрийнхөө хүсэхгүй байгаа харилцаанд байх. Хүсэхгүй байгаа одоо найз нөхөдтэй найзлах. Одоо чин сэтгэлээс маань таагүй санагдаад байгаа тэр зүйлсийг би хүний амьдрал юм л байдаг. Би энийг хийх л ёстой гэж бодоод юмсуудыг хийгээд идэв гэсэн юм лээ. Яг энэ зааж өгж байгаа арга техникийн хан дагуу бодож тунгааж энийгээ гаргаж ирэхин тулд одоо тэр зааварчлаад байгаа тэр тасгалуудын дагуу ингээ хийгэнгүүт би маш олон зүйл затаардаг байсан. Гэхдээ энэ дундаас би яг юунд хамгийн номер 1 2 3 4 одоо 10 хүртэлтэй би цагаа өөрийгөө зориулах хэрэгтэй юм бэ? Б
би юунд за гэж хэлэх, би юунд үгүй гэж хэлж сурах хэрэгтэй юм бэ гэдгээ илүү нухацтай ингэж тунгааж бодож эхэлсэн. Энэ маань болохоор надад нэг тийм сэтгэл маань арай тайвшрах тийм мэдрэмж өгсөн. Яг тэгэхээр би нөгөө хүнд үгүй гэж хэлж чаддгүй. Үгүйгээ хэлчих юм бол намайг хэцантай гэж бодчих واخ. Үгүйгээ хэлчих юм бол сүртэй ингэ бодчих واخ ч тийм үү. Тэгэд ингээ өөртөө амар их ингээ лай хураагаад, олон ажил хураагаад, тэгээд дараа нь тэрэндээ ингээ зовоод, ядраад ингээ дэдэв гэсэн юм лээ. Тэгээ одоо тэрнээс хойш би үнэхээр би хүсэхгүй байгаа учраас уучлаарай боломжгүй байна гэж хэлэх. Нийлэх найз нөхдөөсөө хүртэл зайгаа авах гэх юм уу? Энэ гаргаж байгаа цагаа надад яг одоо хамгийн чухал үнцэнтэй байгаа зүйлтэй л гаргая. Тэг жилийн өмнө би ингэж боддггүй байсан гэдэг одоо үнцэнтэй зүйлсүүдийг ингээд чагсааж бичиж үтсэн. Тэг тэр дунд нэг хоёр шиг надад үнцэнтэй гэдгийг би өөрөө мдээгүй явжсэн тийм зүйл байсныг би бас харсан. Төөрөөдсэн зүйлс юм хариулт бас ингээд гарч ирж болдгийм байна гэдгийг одоо мэдэрсэн. За энэ мэдрэлийн энэ бол яг өөр өөрийнхөө self knowledge-ийг өөрөөртөө ажиллахад ингээд сургах ийм ном байгаа. Би ингээд яг өөрийгөө бас сайн ойлгодоггүй байсны нэг жишээ нь болохоор би үсээ маш олон өнгөөр бодож исэн. Яг ингээд би өөрөө юу өмсөхөж ойлгохгүй гой санагцсан болгоны худалдаж аваад өмсөвөл амирх дими ингээд худалдаа авалт хийдэг байсан. Гэр орондоо ингээд хэрэгцээгүй те гой харагц имийг тренд болж байгаа имийг аваалч юм уу. Тэр зүйлсүүдийг сонгох хэрэгтэй гэдгийг би бас энэ номыг уншиж ойлгож байгаа байхгүй юу? Энэ зүгээр нэг харагдах одоо байдал юм шүү дээ. Тэгэхээр дотор талдаа бас хүн юунд цагаа зарцуулах вэ? Юунд би цагаа зарцуулахгүй вэ гэдгээ бас сонгож эхэлсэн. Тэгэхээр энэ мэдчлэн ингээд одоо ингээд шууд пумпан гэл амар том өөрчлөлт гараагүй ч гэсэн ингээд явцтай өөрчлөлтүүд би болоод л байгаа. Тэгэхээр энийг ингээд хуваалцаад надад бас айгүй сайхан байна. Английн зохиолч Джессика Гэмхтэй байгаа. Тэгээ 35 настай. Энэ эмхтэй болохоор Умаа үзүүний 25 дараа 25 насндаа тусаад түүнээс хойшоо илүү утга учиртай хизэж харамсахгүй амьдрахын тулд ингээд өөрийгөө зориулж эхэлсэн юм ихтэй түүхээс энэ дотор гардаг. Энэ зохиолч өөрийнх нь одоо хувцас, идэл хэрэглээний үед үнэхээр бүр донтогч байсан гэдгийг ойлгоод би яг юуны төлөө юунд зориулж би амьдраад байгаа мэй гэдгийг анх удаа ингээд шокнд орж бодож исэн юм билэ. Трамануудаа илрүүлж тэрийгэ эмчилгээний тулд сэтгэл засалч эмчтэр очиж үе шат дараалтаар ингээм эмчилгээ авч байгаа процессны энэ дээр гардаг. Яг тэр асуултууд нь бас энэ дээр гардаг. Амьдралынхаа бүх сонголтуудыг ингээд эхнээс нь ахуулаад анализ хийгээд чадах хэмжээнд өөрчлөлтүүдийг хийж эхэлсэн юм байлээ. Тэгэхээр яг энэ амьдралын тухай, энэ эмхтэн тухай ном надад бол одоо сэтгэлд маш хүрсэн. Мэдгүй надад одоо яг хэрэгцээтэй тийм үе нь байсан юм шиг байна. Одоо энэ номыг уншихаас өмнө би яг энэ амьдралаас юу хүсэж байгаа, яг яаж амьдрал хизээч харамсахгүй ингээд ганцхан болтох энэ амьдралыг амьдарч чадах юм бэ гэх мэт иймэрхүү асуултуудад хангалттай би ингээд бодож хариулж байгаагүй юм билэ. Хүмүүс нөө ингэж ярьдэн штэ нөгөө нэг өөрийгөө олох гэж яриад байдэн штэ. Өөрийгөө хаанаас юунаас олох гэдэг ингээд байж хат чинь гэж боддог байсан аахгүй. Гүнээсээ надад ямар дутагдал байна? Хүүхэд наснаас маань одоо би болсон ямар асуудал надад байна? Тэрнээс улбаалаад өнөөдөр надад тэр нь илэрдэг. Тэгээд босоцтой харилцаад ямар нэг зүйл төр шийдвэр гаргахад ядч ил өөртөө итгэл гэл маш олон зүйл төр одоо энэ нөлөөлж идэм байна гэдэг илүү ингээд айгүй их ойлгодог болоод исэн. Би юу нэг яг өөрөө өөрийгөө илүү сайн таних хэрэгтэй байна. Энийг илүү сайн ойлгох юм бол өөрийнхөө амьдрал дээр гаргаад байгаа алдаагаа илүү сайн одоо хурдан хугацаанд олж хараад өөрөө өөрийнхөө талаарч бодох завгүй амьдрэх гэснээ ойлгосон. Нийгэм бусад хүмүүс яаж амьдрахыг сайхан амьдрах гэдгийг яг тэрний дагуу жишгээр нь амьдрдаг байсан гэдгээ энэ номоос бүр маш ихээр ойлгосон. Бид нар маш их зүйлд цаг зав зарцуулдаг, маш их тогшил цуглуулдаг, цуглуулсан зүйлээ цэвэрлэн одоо тэрийг ариглан эд зүйлсэд бас боолчлоо гэдэж амьдраад байгаагаа илүү ойлгосон. Араас нь яг өөрөө өөрлөгөө танаж эхэлтэй юм билээ. Одоо үе шатаараалтаар тэр асуултуудад нь хариулаад, үйл явдлуудыг уншаад, өөрийнхөө тодорлон өнгөж эхэлтэй юм билээ. Хүнтэй ярилцаад нэмэргүй үед яг энэ номыг ингээд барьж сууж байгаа байхгүй. Хүний амьдрал чинь асуудал нэзээш дуусахгүй ингээд байсан жагаал нэг зүйлээ яраашмад аваад байж талаараас нь арай нэг агсан төвшний нэг хэцүү асуудал гарч ирээл. За окей, бэрхшээл бол сурах боломж. Би энэ бэрхшээлээ суралцаад авчих юм бол дараа нь яг ийм төрлийн бэрхшээл ирэхэд би ингээд бүдэрч унахгүй. Аз жаргалтай ч үгүй байх. Хицүү юудч байна. Хицүүийсээ хүн босож ирээд суралцаж аваад цаашаа наа ингээ хүчтэй алхаад яг үнэндээ бид нар чи хоорондоо бие биенээ хизээч ижилхэн юм шиг өөр өөр хүмүүс. Тэгсэн ернээсээ бид нар хоорондоо ижилхэн амьдрах юм шиг ингээд сэтгэдэг.
одоо төсөөтэй амьдралууд бол байгаа ч гэсэн хүн болгон чин сэтгэлээсээ өөр өөр зүйлийг хүсэж байгаа учраас хүн болгоны амьдрал хүн хүндээ өвөрмөц, бусдаас өвөрмөц. Өвөрмөц амьдралыг илүү гялалзуулах, гэрэлтүүлэх юм боломжийг чиглүүлж өгсөн юм ном байгаа. Энэ өвөрмөц номыг хамт унших, хэрэгжүүлэх хөтөлбөрт ороод ирээрээ. Тэгхийн бол яг зааврынхан дагуу одоо хамтарч ингээ пүүш хийх байдлаар номоо уншиж үр дүнгийн гаргаж ингээ явах юм хөтөлбөр байгаа юм шүү. Хөтөлбөр маань онлайнаар явна. Сарын дараа бүгдээ хамтдаа уулзаад ямар өөрчлөлт гарсан, сэтгэл санааны байдал ямар байгаа гэдээ бүгдээрээ хаас жаргалтай баяртай уулзсаа холно. Энэ доор байгаа линкээр хөтөлбөртөө эсвэл номоо захиалаарай. Тэгээд за тэгээ энэ бол угаасаа миний яг чин сэтгэлээсээ дуртай зүйл мэн байгаа учраас энийг ингээд та бүхэндээ танилцуулж байгаа да маш их баяртай байна. За баяртай. За тийм байна да.